Ерөнхий сайдаас нэг хоёр одоо гуйлтыг бүр маш товч өгөө тодорхой хоёр зүйлийг гуйх гэсэн юм уу, хариулт авах гэсэн юм аа. Нэгдүгээр зүйл болохоор энэ Эрчис Монгол гэдэг энэ компанийг эрчим хүчний салбараас нэг хол байлгаж өгөөч. Энийг үнэхээр гуйя. Өнгөрсөн засгийн газар Эрчис Монгол гэх компанийг байгуулад эрчим хүчний компаниудыг төвлөрүүлж удирдах ийм одоо маш буруу хариуцлагагүй шийдвэрийг гаргасан. Өнөөдөр тэрний гор нь ингээд 50 мегаваттын бүхэл бүтэн их үүсэр шатсан, эрдэнэ түүний амь эрсдсэн. Энийн хариуцлагыг хүлээх эзэн өнөөдөр олдохгүй байна. Гэтэл өнөөдөр ингээд дахиад л Эрчис Монгол дээр эрчим хүчний компаниудыг төвлөрүүлэх тухай асуудлыг өнөөдөр ингээд яриа сууж байгааг харахаар үнэхээр бүр хэлэх ч үг олдохгүй ийм байдалтай байна. Төрийн өмчнөдийн компаниудын үйл ажиллагааг сайжруулахыг зорж байгааг бол үнэхээр ойлгож байгаа. Гэхдээ энэ одоо авж байгаа арга барил чинь, авж байгаа арга хэмжээ чинь буруу байна гэдгийг би маш олон удаа хэлсэн. Буруу гэдгийг өнөөдөр энэ гараад байгаа маш аимшигтай осол баталж харуулад байна шүү дээ. Энийг яагаад ойлгохгүй байгаа юм бэ? Энийний цаана ямар эрх ашиг байгаад байгаа юм бэ? Бидэнд нэг л зүйл маш ойлгомжтой байхгүй юу? Яавал энэ төрийн оролцоог багасгах вэ? Яавал энэ төрийн өмчийн компаниудын бие даасан байдлыг дээшлүүлэх вэ? Яавал өөрөө өөрийнхөө үйл ажиллагааг өөрөө хариуцаа явдаг, өөрөө сайжруулаа явдаг, хийсэн үйлдэлдээ өөрөө хариуцлагаа үүрээд явдаг тийм боломжийг бүрдүүлэх вэ гэж бодохынхоо оронд дахиад нэг төрийн өмчтэй нэг дарга компанийг бий болгодог ийм бүр одоо хинч бодсон ийм буруу шийдвэрийг гаргасан. Тэгээ буруу шийдвэр нь батлагчаад байхад дахиад өнөөдөр яриа сууж байгаа. Тэгээ мэрэгжлийн хүнийхээ хүмүүсийнхээ үгийг сонсооч. Өнөөдөр бид нар улсын хурал дээр байгуулагдсан ажлын хэсэг сүүлийн 8 сарын хугацаанд бүтэн цагаар ажиллаад бүхэл бүтэн 8 улсын эрчим хүчний салбарын хууль эрх зүйн орчныг, эрчим хүчний компаниудын уялдаа холбоог нь маш наривчлалтай судалсан. Тийм ч учраас бид нар эн чинь буруу байна гэд мэрэгчлэлтэн хүний хувьд хилээд яриад байгаа байхгүй юу? Яг л хаданд одоо цуурайтж байгаа юм шиг ерөөсөө сонсохгүй. Тэгээ энэ Эрчим Монголыг байгуулах үндслийг гаргасан хүмүүс нэг л Сингапурын нэг ганц компаниг л яриад байгаа. Ямар ч үндслэл байхгүй. Тэгэхээр бүр хичээнгүйлэн гуяа Эрчим Монголыг эрчим хүчний салбараас хол байлгаж өгөөч. Өөр юу хүсээд байгаа юм бэ? Бүхэл бид нар бүхэл бүтэн 50 мегаваттын их үүсэр байхгүй болчлоо. Игэл жирийн инженер хүн амь насаа алдчихлаа. Өөр юу хүсээд байгаа юм бэ гэж хэлэх гээд байгаа. Мөнх чулууны инг цэцэг гишүүнд хэлэхэд энд бүх төрийн өмчийн компаниуд хугацаатай даалгавар өгч байгаа. Эрдэнэс Монголтой уулзсан, хугацаатай даалгавар өгсөн, өрөө чигийг сайжруулах одоо төрийн өмчийн бодлого зохицуулалтын газар дүүрэг өгсөн. За Эрчис Монгол компани дүүрэг өгсөн, та оролцсон. Эрчис Монгол компани бол зөвхөн эрчим хүчний компани биш. Одоо жишээлбэл Миат компани ховчлол, IPO гаргах томоохон төслийг хэрэгжүүлэе гэдгээ хэлсэн. Тэгэхээр энэ салбар дундын компани эрчим хүчний асуудлаар зөвхөн гарч ирэхгүй. Хоёрдугаарт нь та бас одоо тийм их ажил хийсэн сайн байгаа. Тэр судалгаа тооцоо баримт материалуудаа бидэнд өгөөд хуулийн төсөл боловсруулсан одоо дүгнэлт материалуудаа бид нар бас яриад байгаа. Тэгэхээр бид нар дандаа юм нотлогоон цөөрөлсөн шийдвэр гаргаж байхын тулд бодит төсөл баримтуудаа биднээс бас өгч ажлын хэсэг эрчим хүчний асуудлаар бол тусдаа ажлын хэсэг байгуулж ажиллахад бэлэн байна гэдгийг танд хэлсэн. Сайдтайгаа эрчим хүчний сайдтай холбогдох компанийн удирдлагуудтай ажиллах чиглэл өгсөө. Эрчим хүчний салбарт бол ялангуяа 3 дугаар цахилгаан станц дээр онцгой дэглэм тогтоож салбарыг өндөржүүлсэн бэлэн байдалд оруулаад тусдаа бие даасан үйл ажиллагаа явуулж байгаа. Харин өнөөдөр чинь хичнээн судалгаа хийгдээд ийм үр дүн гарчаад байгаа нь, ийм аваар осол гарчаад байгаа нь одоо бас л энэ бодит байдал нь. Тийм учраас энэ зөвхөн нэг компаниас болсон уу, бас сахилга хариуцлага олон асуудлуудыг нотлогоон цөөрөлж хяналт шалгалтын ажил, хууль хяналтын байгууллагууд, тагнуулын ерхий газар, холбогдох газрууд хяналт шалгалтын ажил явуулж байгаа. Дүгнэлт нь гарахаар илүү тодорхой хариултууд өгөгдөнө. Ийм учраас энэ зохицож ажлууд явагдана. За харин тэр Миат, Биокомбинат гэдэг олон компаниудын асуудал нь байж байгаа. Темасекийг Сингапурын компани жишгээр байгуулсан байлээ. Энийг бид баримт нотлогоон дээр үндэслээд одоо энийг татан буулгах уугүй юу? 7 хоногийн дотор төсөл төлөвлөгөөгөө сайжруулах, үржихийг сайжруулах төсөл төлөвлөгөөгөө босруулж ирэх үүрэг даалгавар өгдсөн. Ингээд хугацаатай үүрэг даалгаврын дагуу энэ компаниудын ажлуудыг зэгслээ явнаа. За, баярлалаа. За, хоёрдугаар гуйлт болохоор ер нь эрчим хүчний салбарт одоо үе үеийн улс төрчид маш их одоо хүмүүсийг шахаж ажилд оруулсан. Тэгэхээр энэ хүмүүсийг одоо эрчим хүчнээс зайлуулж өгөөч гэж гуйх гэсэн юм аа. Яг тэгэхээр эрчим хүчний салбар бол маш нарийн мэргэжлийн инженерүүд, инженер техник ажилчид ажилладаг ийм онцлог салбар. Тэгэхээр сүүлийн жилүүдэд ялангуяа үе үеийн улс төрчид маш их мэргэжлийн бус хүмүүсийг шахсан. Тэр мэргэжлийн бус хүмүүс хаана ажилладаг вэ гэхээр нөгөө нэг эрчис Монголыг байгуулах гол үндслэл болоод байгаа. Нөгөө захиргаа удирдлагын хилтэс, санхүүгийн хилтэс, хуулийн хилтэс. За, тэр гадаад харилцаа гэдэг өнөөдөр маш тодорхой яриадс. Тэгэхээр тэрэн дээр ажилддаг юм аа. Тэр бүтцийг чинь данхаалгаад байгаа юм аа. Тэгэхээр энэ одоо эрчим хүчний салбарын үр ашгийг дээшлүүлэх, орон тоог багасгах энэ асуудал дээр тэр одоо улс төрчдийн үе үеийн улс төрчдийн шахаасыг эрчим хүчний салбараас Эрчим хүчний салбар хэтэрхий хаагдмал, одоо хэтэрхий одоо юу гэдэг нэг дотроо цус ойртсон гэдэг юм уу. Тэгээд ардын намч байна, ардсан намч байна, хөгшин ч байна, залууч байна уу. Ерөөсөө л бие биенээ хамгаалдаг, хэн нэгэнд буруу өгдөггүй ийм болцсон юм байл. Тэгээд либералчлал хийхээр үнэ нэмдэг, үнэ өсгдөг, үнэ өсгөхөөс өөр аргагүй гэж хэлдэг. А гэтэл дотоод нь зардлыг нь бууруулах, үр ашгийг нэмэгдүүлэх, хүнд суртлыг нь алга болгох олон ажлууд байгаа. Тэр ажлуудыг өөрсдөө хийхгүй байгаа учраас, хийхийг хүсэхгүй байгаа учраас энд одоо тийм үү, Эрчис Монгол компани байгуулж, энэ дээр одоо тодорхой төлөвлөлт, менежмент, бодлого, одоо үйл ажиллагаа, үр ашиг нэмэгдүүлэх, зардлыг бууруулах энэ чиглэлд нь бол Эрчис Монгол компаниараас ингээ хөндлөнгөөс зөвлөх үйлчлэг үзүүлэх байдлаар бодлогыг авчиа гэж энэ компани байгуулсан юм байна лээ. А тийм болохоор энэ асуудал дээрээс Ингэц цэцэг гишүүн, Цэлмүүн гишүүн бид нар бас ерөнхий сайдаар уулзсан. А цаашдаа тодорхой бодлого гаргаж илүү одоо үр өгөөжтэй. Тийм, тэгээд ямар ч хэлсэн эрчим хүчин салбарт бол маш тодорхой байгаа. Улс төрчдийн үе үеийн шахаа өнөөдөр энэ эрчим хүчнээс компаниудыг данхайлгасан. Тэгээд тэр данхайлгасан юмаа засахын тулд Эрчис Монголыг ингээд төрийн өмчтэй дахиад нэг компанийг байгуулах гол үндэслэлээ олгоо явдаг чинь буруу. Тухайлбал эрчим хүчний нэг компанид жишээ нь хэдхэн жилийн өмнө захиргаа удирдлагын хэлтс нь 7 8 хүнтэй байсан, 20 гаруй хүнтэй болсон. Тэгээ нөгөө 20 гаруй хүнээ нуухын тулд захиргаа удирдлагын хэлтэс, санхүүгийн хэлтэс гэж бүр хоёр салгаа явж гин гэж байна. Тэгэхээр энийг сүүлийн 5 жилийн хугацаанд яаж одоо мэргэжлийн бус хүмүүс хаана хаанд байрласан бэ гэдгийг бүр маш тодорхой судалгааг нь гаргасан угаасаа байж байгаа. Тэгэхээр энийг үндэслээд одоо тэгээд нөгөө орон тоог багасгах гэсэн чинь нөгөө нэг одоо дандаа улс төрчийн шахаачт нь одоо халагдахгүй нөгөө нэг хэдэн одоо инженерүүдээ, монтёруудаа халнаа, цомгдохно гэж сууж ийн гэж байна. Энэ бол үнэхээр байж болохгүй асуудал. Өнөөдөр энэ салбарт мэргэжлийн ажилтан олдохоо болсон. Цалин багтай, цал ажлаасаа гарч ийн, гадагшаа явж ийн. Тэр энэ дээр анхаар Яг таны ярьж байгаа асуудал байж болзошгүй гэж үзсэн учраас таныг өөрөө оролцооч гэж байгаа. Та өөрөө оролцоод яг мэргэжлийн чадвартай улсуудын үлдээгээд тэр мэргэжлийн бус улс төрчдийн шахааг нь цэвэрлээд өгөөч. Энд хамтраад оролцооч л гэж хэлж байгаа. А яг та хэлж байгаа таны тийм үү, өрсөлдөөн байх ёстой гэдэг санал нэг байгаа. Өрсөлдөөн дээрээс тийм үү, нийлүүлэлт нэмэгдэж, үйл ажиллагааны үйлчлэгийн чанар сайжирдаг, үн хямдардаг. А тийм болохоор эрчим хүчний салбарт бид өрсөлдөөнийг бий болгож байгаа. Таны одоо тэр санал санаачлалыг дэмжийа. Өрсөлдөөнийг бий болгоод ангийн тулд нийлүүлэлтийг нэмэгдүүлье. Эндээс үн хямдарна. Эцэст нь одоо эрчим хүч энэ одоо тасралтгүй найдвартай аюулгүй ажиллагаа хангагданаа. Энэ лүү та бас өөрийнхөө одоо мэргэжлийн одоо мэдлэг чадвар туршлагаараа оролцоод өгөөч. А зүгээр одоо эндээс шүүмжлээ суух биш. Дотор нь ороод ингээ ажиллаад өгөөч. А тэр Эрчис Монголтой, эрчим хүчний яамтай, эрчим хүчний компаниудаа өөрийн мэдлэг чадвараас зориулаад хамтраад өгөөч гэж би бас Цэлмүүн гишүүн болон та гэд одоо бус гишүүдийг бас урьж байгаа. Тэгээд бүгдээрээ хамтраад ажиллацгаая.